Тэсийн ногцсон омжоогоо тоод өдөөдөө тэнсхийн энэ зүйн арга хэмжээнүүдийг манай үйлдвэрийн удирдлагууд авч байна. Тэгвэл хүний нөөцийн хувьд бол бид ямар тохиолдолд одоо ажлын байр оронтой гарсан тохиолдолд ч гэсэн бид хүн нэмж авахгүй. Энэ бидний урдны хямралын хямрал тохиолдолд яах вэ гэдэг урдчлал нь бидэнд юу байдаг? Тэгэхээр ажилтаа бол 10% цонгодох нь гэсэн хөдөл юу байгаа. Гэхдээ бид ажилтаа бол цонгодохыг бол одоо урдтал болохгүй байгаа. Юуны өмнө одоо боломжоор аль болохоор нэмж хүн авахыг зогсоох. Тэм ажлын оронтой гарсан ч гэсэн авахгүй байх. Дээр нь нийгмийн цэгүүдийнхээ юг сул зогсолтод оруулах. Нийгмийн цэгээ. За тэгээд мөн одоо бүр үнэхээр өндөр ажлын цагийг ажиллах цагийг багасгах гэшээтэй янз бүрийн арга хэмжээнүүдийг одоо төлөвлөд явж байна. Одоо бол ямар тохиолдолд би одоо нийт сонсогчд хэлэхэд бол бид одоо ажлын байр гарсан тохиолдолд ч гэсэн хүн авахгүй гэдгийг л одоо аль бисаар мэдгэж байна.